Оройн дөрөв үзэгчтэй Улаанбаатарт 20 цаг болсон байна. Бид та бүхэндээ цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаарыг студиэс шууд дамжуулан үзүүлж байна. Мэдээнийхэнд та бүхэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчийг танилцуулъя. Монгол улсаас бүгд найрамдах Киргиз улсад суух элчин сайдын яам нэгдлээ. Монгол улсын ерөнхий сайд кино урлагийн салбарынхантай уулзлаа. Тендерийн маргаанаас болж цэцэрлэг сургуулийн 22 барилгын ажил зогсжээ. Бизнесийн орчин дах нэг салбарт хэд төвлөрсөн өрсөлдөөнийг сааруулахад хуулийн зохицуулалт хэрэгтэй юу? Энэ сэдвийг эдийн засгийн болонд Батбаяр хөндөх болно. Японы ерөнхий сайд Абай Шинзо Вашингтон, Тегераны хурцлалт байдлыг намжаахад зуучдах зорилгоор Иран улсад албан ёсны ажил хийж байна. Эдгээр болон бусад мэдээллийг та бүхэнд өнөөдрийн цагийн үр дээр бид үзүүлэх болно. Монгол улсын ерөнхийлөгч Батулга Монгол улсаас Киргиз улсад суух элчин сайдын яамны нээлтэнд оролцлоо. 2017 оны 2 дугаар сард Монгол улсын их хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооноос Бишкек дэх ерөнхий консулын газрыг элчин сайдын яам болон өөрчлөх шийдвэр гаргасан байдаг. Ингэснээр хоёр улсын хамтын ажиллагаа илүү өргөн хүрээг хамарч харилцаа гүнзгийрэх боломж бүрдэж байгааг талууд онцолж байлаа. Манай улс бүгд найрамдах Киргиз улстай 1992 оны 4-р сарын 22-нд дипломат харилцаа тогтоосон. Харин 2014 онд ерөнхий консулын газраа Бишкек хотод нээж байсан түүхтэй. Хоёр улсын харилцааг гүнзгийрүүлэх зорилгоор консулын газраа элчин сайдын яам болгон өргөжүүлэх шийдвэрийг 2 жилийн өмнө гаргасан байдаг. Монгол улсын ерөнхийлөгчийн албан ёсны айлчлалын хүрээнд ийхүү бодит ажил хэрэг боллоо. Өнөөгийн олон улсын харилцааны чиг хандлага эрчимтэй даяаршил донд бид харилцааны түүхэн уламжлал итгэцэлдээ тулгуурлан илүү ойр дотн байж хамтран хөгжих шаардлага хэрэгцээ мөн тулгараад байна. Нин ялангуяа худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг өргөжүүлэхэд Монгол улсын элчин сайдын яамны чухал үүрэг гүйцэтгэж гүүр болж ажиллана гэдэгт итгэлтэй байна. Монголия, Кыргызстан үчүн боордош Ийхүү Монгол улс бүгд найрамдах Киргиз улсад элчин сайдын яамаа байгуулж байгаа нь хоёр улсын хамтын ажиллагаа цаашдын харилцаанд чухал ажил бүгд өгч байгааг харуулж байна. Манай хоёр ард түмэн парламентын засаглалыг сонгож зах зээлийн эдийн засгийг хөгжүүлэхдээ мэдлэг туршлагаасаа харилцан солилцож ирсэн. Элчин сайдын яам байгуулагдсанаар бидний харилцаа бүхий л салбарт өргөжин хөгжинө гэдэгт итгэлтэй байна. Монгол Киргиз улсын гадаад худалдааны нийт бараа эргэлт 2018 онд 720 мянган Америк доллар байсан. Үүнээс импорт 531 мянга, экспорт 173 мянган Америк доллар байгаа нь хангалтгүй үзүүлэлт гэдгийг хоёр тал хэлж байлаа. Зөвхөн худалдаанаас гадна хүмүүнлэг, соёл урлаг, аялал жуулчлал, терроризмтэй тэмцэх зэрэг олон чиглэлд хамтран ажиллах өргөн боломж байна. Элчин сайдын яам байгуулагдсанаар харилцааны шинэ боломжуудыг нээж байгааг талууд онцолж байна. Харилцаа айлчлалууд, бизнесийн групп солилцох, бизнес форумууд харилцсан зохион байгуулах зэрэг хөтөлбөр ингээд ойрын үед хийж болохоор ажлуудыг нэлээд ярьлаа. Тэгэхээр одоо үр дүнгээ ойрын үед өгөх байхаа гэж бодож байна. Евро-Азийн эдийн засгийн холбоотой Монгол улс чөлөөт худалдааны хэлцээр байх зандыг дэвшүүлсэн. Энэ хэлцээр байгуулахын тулд хамтарсан ажлын хэсэг байгуулах ёстой. Энэ хамтарсан ажлын хэсэгт энэ холбооны гишүүн 5 уран тус үрдээ санал зэрэг өгчээж манайх чөлөөт худалдааны хэлцээр байгуулах ёстой. Өнөөдрийн байдлаар манай суугаа Киргиз улс хамгийн түрүүнд дэмжсэн, Оросын холбооны улс дэмжсэн байгаа. Казахстан улс дэмжих мэдэгдэж байгаа гэж ойлгож байгаа. Хоёр орны хамтын ажиллагаа худалдаа, шинжлэх ухаан, техник, соёлын чиглэл түлхүү хөгжиж байна. Мөн давхар татвараас чөлөөлөх тухай хөрөнгө оруулалтыг хөхүүлэн дэмжих, иргэдийн харилцан зорчих, иргэний болон эрүүгийн иргэний талаар эрх зүйн тусалцаа үзүүлэх засгийн газрын хэлэлцээрүүд хэрэгжиж байна. Мөн өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч Батулгад бүгд найрамдах Киргиз улсын ерөнхий сайд Абил Газаев бараалгалаа. Киргиз улсын ерөнхий сайд Абил Газаев Монгол улсын ерөнхийлөгч Батулганаар айлчилт амжилттай болсныг цохон тэмдэглэлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн Киргиз дахь айлчлалын үеэр яригдсан асуудлуудыг ажил хэрэг болгохоор ирэх намар тус улсын ерөнхий сайд Абил Газаев Монгол улсад өргөн бүрэлдэхүүнтэй ажиллахаар төлөвлөж байна. Мөн Монгол улсын ерөнхийлөгчийн дэвшүүлсэн дэлхийн нүүдэлчдийн 5 дугаар наадмыг Монгол улсад зохион байгуулах саналыг талархан хүлээн авч өөрийн зүгээс дэмжиж ажиллахаа илэрхийлсэн байна. Тус улсад жилдээ 5 сая орчим жуулчин хүлээн авдаг тул энэ талын туршлагын харилцан солилцох, Монгол улсаас мах импортлох, Монгол улсад жимсгэн хүнсний бүтээгдэхүүн экспортлох зэрэг асуудлаар ярилцаж санал солилцсон байна. Улсын хурл маргааш үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн 1-р хэлэлцүүлгийг хийн. Тиймээс өнөөдөр төрийн байгуулалтын байнгын хороо төслийн 1-р хэлэлцүүлгийг хийлээ.
Одоогийн төслөөр үндсэн хуулийн нийт зүйлийн 28.5% нь өөрчлөлт орохоор байгаа юм. Энэ бүх өөрчлөлтийг боловсруулахдаа хуулийн үзэл баримтлал үндсэн зарчмыг чанд баримталсан гэдгийг ажлын хэсгийнхэн онцолж байна. Үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд ерөнхийлөгч, ерөнхий сайд гээд бүх талын байр суурийг тусгах, санал авч зөвшөлдсөх ёстой гэдэг асуудлыг зарим гишүүн хөндлөө. Ерөнхийлөгчд өргөн мэдүүлээгүй улсын их хурлд өргөн барьсныг нь ерөнхийлөгч хэвлэлийн мэдээс мэднэ гэдэг бол ноцтой асуудал да. Ерөнхийлөгчөөс даалдан санал авахар 2 удаа хууль санаа шилжтийн гарын үсэгтэйгээр хандаж хөргүүлсэн Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль заасны дагуу тухай бүртэнд ерөнхийлөгчөөс хариу ирээлээгүй гэсэн ийм одоо тайлбарыг хэлсэн байгаа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд нутгийн өөрөө удирдах ёсыг иргэдийн оролцоотойгоор зохицуулна. Өөрөөр хэлбэл сум дүүргийн засаг дарга иргэдэн 4 жилийн хугацаатай сонгодог байхаар тусгаад байгаа юм. Цаашдаа Улаанбаатар гэдэг ганц хоттой төвлөрөхгүйгээр бусад дагуул хотуудаа хөгжүүлэх асуудлыг ч хүндсэн юм а. Өхөл бүтэн одоо Эрдэнэт хот ганцхан Баян өндөр сум гэж явж байгаа Орхон аймгийн. Тэгэхээр ингээд багуудад хуваагдаад тэр төрийн үйлчлэгээ үзүүлж байгаа орон тооч тэр төсөв мөнгөнч тэр хүрэлцэхгүй байгаа ийм чирэгдэл олон жил болж байна. Энийг одоо тусгах хэрэгтэй гэж бид нар бас ажлын хэсгээр ярьж исэн зүйл ингээд тусгагдаагүй байна. Энийг бас тайлбарлаж өгнө гэж. Улсын хэмжээний хот гэдгийг бол үндсэн хуулинд анх удаа оруулж өгч байгаа юм а. Улсын хэмжээний хот бол гэдгийг бол их хурлын тогтоолоор засгийн газараас өргөн мэдүүлэх их хурлын тогтоолоор тогтооно. Дараа нь дархан бол улсын хэмжээний хот мөн. Эрдэнэт бол улсын хэмжээний хот мөн. Тэр нь бол орон нутгийн харьяалтай хот мөн гэдэг. Тэгээ өөрийн удирдлагатай сая яг сод билег гишүүний хэлийг илдгээд өөрийн удирдлагатай байна. Хотынхоо захирагчдыг өөрсдөө сонгоно. Монгол улсад нэг 40 орчим хүн амын төвлөрөлтөй бэрх өлзийд за 100 хороо шаргалзууд гэх мэт юм тосгон байгаа. Тэгэхээр энэ дэр тосгоны хэрэгцээ байдлыг үндсийг тодорхойлоод тэдгээр удирдлагыг энэ зарчмыг нь үндслэн хуульчилж өгснөөрөө тосгоны даргыг хотын даргыг нутгийн ард иргэд сонгох одоо энэ удирдлагын хэлбэрийг нь хуульчилж өгч байгаагаар энэ бус улсын жишгийг харгалзаж үзсэн юм зарчим бий болгож. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр давхар дээлийн тоог цөөлж, засгийн газрын эрх мэдлийг нэмэгдүүлж, улсын хурлын зарим эрхийг тодорхой хэмжээнд хязгаарлаж байгаа юм. За ерөнхийлөгчийн эрх хэмжээг хэвээр хадгалахаар хуулийн төсөл тусгасан. Харин төрийн тэргүүнийг 1 удаа 6 жилийн хугацаатай сонгодог байх өөрчлөлтийг тусгажээ. Яг нь ерөнхийлөгч байсан хүн 4 жилээр дахиад сонгогдохоор илүү давуу эрх эдэлждэг бид мэдэн шүү дээ, тийм ээ. Зөвхөн гудамжид байж байгаа хүн жирийн хүн одоо өрсөлдөх төвхтэй юм байлаа л. Тэгээ 6 жил одоо ингэ болчихороо зэрэг энэ ерөнхийлөгч гэдэг хүн чинь завыг дахиад сонгох юм биш тэгээд нэг тийм тормозоо татчих юм юмд орчих юм биш байгаа да. Тэгэхээр энэ хоёр ерөнхий сайдтай юм шиг явж байгаа энэ тогтолцооноос яаж гарах вэ гэдэг нэгдүгээр зүйл. Хоёрдугаарт өнгөрсөн 27 жилээр үнэлгээ хийж үзэхэд дандаа ерөнхийлөгчийн институт тухайн ерөнхий сайд болон намын даргын институттэй зөрчилдсөн байдаг. Энэ хүмүүс маань болохоор хувь хүнээ хараадсан болохоос биш энэ өөрөө систем болон тогтолцоо байна гэдгийг төдийлөн одоо ажиглаж хараагүй гэдгийг бас судлаачид их ярьж байгаа юм. Парламентын ерөнхийдөө одоо 4 жилийн хугацааг ерөнхийлөгчийн 6 жилийн хугацаа бодглохоор ерөнхийдөө 4 жилийн хугацаанд одоо засаг тогтвортой байх, 4 жилийн хугацаанд мөрийн хөтөлбөр тогтвортой байх ийм суурь нөхцөл байдал хангагдах болов гэдэг ийм үндслээр бас энэ залт хийгдсэн. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг 3 үе шаттай хэлэлцэнэ. Ард нийтийн санал асуулга явуулбал эрх намрын чуулганаар хэлэлцэн батлахаар байгаа юм а. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг 2020 оны 7 дугаар сарын 1-ний 12 цагаас дагаж мөрдгөөр хуулийн төсөл тусгаад байгаа юм. Цагийн хөтөлбөр үндсэн хуульд орж байгаа өөрчлөлттэй холбоотой мэдээллийг та бүхэнд цувралаар хүргэх болно.
Тэгэхээр улсын хурал саяхан баталсан захиргааны ерөнхий хуульд дахин өөрчлөлт оруулж баталлаа. Учир нь Монгол улсын ерөнхийлөгч энэ хуульд бүхэлд нь хориг тавиад байсан юм. Асуудлын гол нь засгийн газар түүний харьяа байгуулгын аливаа шийдвэрийг шүүх хянахгүй байгаа нь иргэд шүүхээр эрхэн хамгаалуулж чадахгүй байх зэрэг эрсдэлтэй учраас ийхүү бүхэлд нь хориг тавьсан. Захиргааны ерөнхий хуульд дахин өөрчлөлт оруулсноор өмч хувьчлал, ашигт малтмал, байгалийн нөөцийн удирдлагатай холбоотой засгийн газрын шийдвэр шүүхээр хянагдахгүй гэсэн агуулгатай залд хасагдаж байна. Энэ захиргааны шийдвэр улсын их хурлаас гарч байгаа засгийн газар биелүүлж байгаа шийдвэрийг хүрээгийг хомих гэж байгаа юм шиг боловч нөгөө талаас бүр ингэж өргөн тавьж байгаа чинь дахиад олон асуудлыг дагуулнаа. Энийг ингэж яаран сандран хиймээрг байгаа. Ерөнхийлөгчийн хэлээд байгаа тэр улс төрийн буюу үндсэн хуулийн шинжтэй гэдгийг бид нар үндсэн хуультай нь уйж өгж байгаа. Тэгэхээр засгийн газрын үндсэндээ бүх шийдвэрүүд захиргааны шинжтэй бол бүх шийдвэрүүд харьяалагдана. Улс төрийн ямар шийдвэрийг улс төрийн бэ гэж байгаа юм бэ гэхээр улсын их хурал үндсэн хуулийнхаа 25 дугаар зүйл заасныхаа дагуу бүр эрхийнхээ хүрээнд улс төрийн шийдвэр гаргаад тэр улс төрийн шийдвэрийг засгийн газар хэрэгжүүлэх улс төрийн шинжтэй шийдвэр гарах юм бол гэж бид нар тайлбарлаж өгч байгаа. Тэгээд хэмжээг нь зааж өгч байгаа. Энэ 18-аар хязгаарлалаа шүү гэдэг. Өргөтгсөн зүйл байхгүй. Улсын хурал Хинтээ аймгийн нөхөн сонгуультай холбогдуулан үндсэн хуулийн цэцээс гаргасан дүгнэлтийг хүлээн авах боломжгүй гэж үзсэн байна. Нэр бүхий иргэд улсын хурлын сонгуулийн 42 дугаар тойрогт нөхөн сонгуул товлон зарлах, санал авах өдрийг тогтоох, улсын хурлын тогтоол мөн зардлын хэмжээг тогтоосон тогтоол зэрэг нь үндсэн хуулийн зарим заалтад нийцээгөө гэж цэцэд хандаад байсан юм. За харин улсын хурлын гишүүдийн дийлэнх нь цэцийн шийдвэртэй санал нийлээгүй учраас ийхүү хүлээн авсангүй. За их хурлыг хууль зөрчсөн гэдэг юм. Тэгэхээр би бол энэ сонгуулийн тухай хуулийн 137-гийн 1 хэсгээр улсын их хурлын гишүүний орон гарсан бол нөхөн сонгуул явуулна л гэд ингээд заасан энэ хуулийн дагуу их хурл бол шийдвэрээ гаргасан. Тэгээ энийг одоо зөрчлөө гэдэг энэ асуудлыг ярьж байгаа нь бол дэндүү одоо бүдүүлэг хариуцлагагүй ямар нэгэн байдлаар одоо захиалагтай юм зүйлээ гэж ингэж одоо хэлэх байна. Тэгэхээр энэ засгийн газрын нөөц сангийн 8 дугаар зүйлийн 3-ын 4 дээр бүр тодорхой бичсэн байж байгаа. Төсвийн жилийн явцад шинээр батлагдсан хууль тогтоомж засгийн газрын шийдвэрийг хэрэгжүүлэх шаардлагатай нэмэлт зардлыг эндээс гаргана л гэж байгаа. За сонгуул болох асуудал дээр нь одоо нөгөө талд нь одоо шийдвэр гаргах чигээр нэг ийм л одоо бүдүүлэгдүү шийдвэр гарцсан байгаа учраас энийг бол хүлээж авах ямар ч боломжгүй шүү гэдэг. Одоо энэ сонгуулийг хиймээр байна. Одоо ямар нэгэн гарц байдаг бол энэ улсын хурлын хууль зүйн байнгын хороо энэ асуудлыг авч шилжсээд маргааш ч өнөө нөгөөдөр ч байна уу хурдан сонгуулаа хиймээр байна шүү дээ. Цагийн өрдөнтэй төлбөр таамтах үзэгч та бүхэнд баярлалаа. Мэдээллийн цааш үргэлжлүүлье. Монгол улсын ерөнхий сайд Хүрдсхийн ивэлдор Улаанбаатар хотноо Азийн ардын урлагийн их наадам болж байна. Наадмын нээлтийн ёслол өнөөдөр болсон. За энэ наадамд Азийн 10 гаруй орны 200 гаруй ардын авиаснууд өөрийн орны язгуур урлагаараа өрсөлдөх юм. Монгол улс анх удаага зохион байгуулж байгаа тус наадамд Оросын улбооны улс, бүгд найрамдах Хятад ард улс, бүгд найрамдах Солонгос улс, Япон, Малайз зэрэг 12 орны уран бүтээлчдээс гадна за нийслэлийн 9 дүүрэг 21 аймгийн 2000 гаруй ардын авиаснууд оролцож уруу ухаан авиас чадвараа сорин өрсөлдөх юм а. Үндэсний хэл бичиг, түүх, уламжлалт, ёс заншил, өв соёл, урлаг бол улс орны оршин тогтнох дархлаа өгөөд даяарчлалын төрөлгийн энэ үед бусдаас ялгарах өөрийн онцлог болдог жамтай. Ардын урлагийн анх дугаар наадмыг зохион байгуулахад идэвх санаачлагтай оролцож байгаа төр олон нийтийн болон олон улсын байгууллага хамт олон та бүгдтэй Монгол улсын засгийн газрын нэрийн өмнөөс гүн талархал илэрхийлье. Бид өөрийн улсын баатар дайчдыг харуулсан ардын бүжгээр өрсөлдөх болно. Нутгаас 26 хүний бүрэлдэхүүнтэй ирсэн энэ бүжиг бол 200 гаруй жилийн түүхтэй гайхамшигтай бүжиг юм а. Төмбөх ёсон гэж одоо 3 их тололттой ирсэн байгаа. Энэ удаа манай бүхэн бол одоо нэгд 60 гишүүнтэй энэхүү уралдаанд оролцож байна. Манай улсын ардын авиаснууд уртын дуу биелгээ зэрэг өөрийн орны ардын язгуур урлагаараа өрсөлдөхөөр бэлтгэлээ хангасан Ховд аймгаас оролцож байгаа бэлгүүхүү 3 настай байхаасаа эхлээд биелэж сурсан энэ тэмцээнд өрсөлдөж байгаа ардын авиаснуудын нэг юм. Би торгуудын их асал бичгээр оролцож байгаа. Тэгээд энэ эдэлцэнд оролцож байгаа бүх хүмүүстээ амжилт хүсье. Монголчууд энэ залуучууд уртынхаа дог маш сайхан дуулж
жинхэнэ Монгол байх баталгаа энэ дээр харагдаж эхэллээ. Их наадмыг ардын урлагийн наадмын томоохон нэр хүндтэй төлөөллүүд шүүх болно. Нийслэлтийнхүү дэлхийн уран бүтээлчид өрсөлдөж байгаа нь аялал жуулчлалыг хөгжүүлэх бас нэг хөшөөрөг болж байгааг хотын дарга хэлж байсан юм а. Одоо түүхээ мэддэг урлаг соёлоо, ёс заншлаа дээдэлдэг ард түмэн бол өөрсдөө үнэт зүйлтэй. Тэр улс бас хөгжиж дэвшдэг одоо бас асуудал нь их өөр байдаг учраас бид нийслэлээр ялангуяа нийслэлийн 380 жилийн ог тохиолдуулан соёлын хувийг хамгаалах, хадгалах, сурталчлах тэгээ гадаадад одоо бас сурсан таниулах ажлыг зохион байгуулж байгаа. Азийн ардын урлагийн их наадам энэ сарын 12-ноос 16-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо болж байна. Наадмын гран-при шагналтан 4,000 евро, дэд байр 2,000 евро, 3 дугаар байр 1,000 еврогийн шагнал хүртэх юм байна. Монгол улсын ерөнхий сайд кино урлагийн салбарынхаа уулзлаа. Энэ салбарт оюуны өмчийн хулгайн асуудал их гардаг тул хуулийн хүрээнд зохицуулах шаардлага тавиаг уулзалтын үеэр хүндсэн байна. Монгол улсад кино урлаг хөгжөөд 90 орчим жил болж байна. Энэ хугацаанд манай уран бүтээлчид дэлхийн аль ч орны жүжигчдээс дутах зүйлгүй чадварлаг болсон гэж кино шүүмжлэгчид үздэг. Харин кино уран бүтээлийг улам сайжруулах, дэлхийн үзэгчдийн хүртээл болгох тал дээр төрийн бодлого дутмаг байна гэж салбарынхаа үзэж байна. Тиймээс хууль эрх зүйн дэмжлэг хэрэгтэй байна. Ерөнхий сайдын хувьд киноны хууль дээр бол онцгой анхаарч ажиллаж байгаа. Засгийн газрын хуралдаанаар хилцэгдсэн. За цаашдаа энэ бол их хурлаар оролдоод удахгүй батлагдаж гарнаа. Тэрүүн дээр зарим нэг нэмэлт өөрчлөлт оруулах талаар бол манай кино бүтээгчид маань тодорхой саналуудыг дэвшүүлж байна. За энэ асуудлуудыг тэр киноны хуулиндаа тусгаад энийг бол бодит ажил болгож хэрэгжүүлэх зайлшгүй шаардлага байнамаа. Кино урлаг өндөр хөгжсөн орнууд кино бүтээлээрээ улсаа сурталчилж түүгээрээ дамжуулан улсынхаа төсвийн тодорхой хувийг бүрдүүлдэг. Манайд ч мөн ийм боломж их байна. Үүнд төрийн дэмжлэг оролцоо чухал байгааг салбарынхан илэрхийллээ. Монгол гэдэг улсын чинь сурталчлах ганц зэвсэг нь кино байж гин. Тэгээд дээрэс нь бид нар одоо кино фестивалаар дамжуулж нэг маш их сайн сурталчилж өгөх хэрэгтэй. Фестивалд бид нар бол кинонд оруулдаг, киночд нь өөрсдөө ч гэсэн оруулдаг, тэнцдэг. Тэгээд кинонд гардаг. Тэгээд уран бүтээлч нь өөрөө явж чаддгүй. Ихэнх тохиолдолд хөнгөгүй бол санхүүгийн боломжгүй учраас ихэнхдээ очиж чаддаггүй. Энэ юмн дээр одоо улс туслаад тэгээд уран бүтээлчтэй бид нэр ингээд маш их дэлхийд алдаршуулах хэрэгтэй. Код гэдэг юм шийдэж өгөх хэрэгтэй гэж бодож байна. Учир нь жишээлх юм бол хятад улс одоо өөрийнхөө кино театруудын одоо киноны квотыг бол одоо 80-20-оор байлгадаг юм байна. Жишээлбэл 80% нь болохоор хятадын киноны уран бүтээлчдийн кино, 20% нь болохоор Холливуд болон бусад одоо дэлхийн алдартай кинонууд хятадын зах зээл дээр гарахаар ийм байдлаар одоо шийдэж өгсөн байт юм байна. Энийг зөв шийдэд өгчих юм бол аяндаа бидний одоо кино үзэх үзэхгүй нь болохоор үзэгчдээс хамаарат ингээд тодорхойлчих ийм асуудал байгаа. Дэлхийн улс орнууд кино урлагийг нийгмийн хөгжлийн чухал салбараар нэрлэж, орчин үеийн техник технологиг нэвтрүүлэн хөгжүүлж байна. Манай улс өөрсдийн уламжлалт, түүх, байгаль, цаг уурын онцлогт тохируулж, дэлхийн стандартад нийцсэн кино бүтээл гаргахын тулд төр хувийн хөвшлүүд хамтран ажиллах цаг болсныг өнөөдрийн уулзалтаар ярьж байна. Энэ 7 хоногт цагийн үрд хөтөлбөрөөр тендертэй холбоотой асуудлыг суурлаар та бүхэндээ сурвалжлан хүргэж байгаа. За харин энэ удаад бид сургууль цэцэрлэгийн барилга, засварын ажлын тендерийн тухай хөндлөө. Тендерт шалгарч ажил гүйцэтгэхээр болсон компаниуд төлөвлөсөн хөрөнгөнөөс гадна нэмэлт ажлын төлбөр шаардах тохиолдол их гардаг нь барилгын ажлыг удаашруулах гол шалтгаан болдог байна. Нэг жишээг дурдъя. Говьлтай аймгийн Манхан уст нэртэй компани 2013 онд сургуулийн барилга, спорт заалны барилгыг 5 тэрбум 184 сая төгрөгөөр барихаар тохирч тендерийн шалгаруулалтад ялжээ. Гэтэл тус компани барилгын ажлыг гүйцэтгэх явцдаа газар шорооны ажил эхлэхэд геологийн дүгнэлт зөрж хадархаг бул чулуу гарсны улмаас нэмэгдэл ажил хийгдсэн гэж 745 сая төгрөгийг захиалагч талаас нэхэмжилжээ. Барилгын ажил нь 95% зогсож, нэмэгдэл ажлын төлбөрөө авахаас нааш барилгын ажлыг дуусгахгүй гацааж орхижээ. Яг үүн шиг хөдөө орон нутагт 2009 оноос өнөөдрийн хүртэл ашиглалтад ороогүй 22 сургууль цэцэрлэг дотор байр байна. Барилга маань тендер шалгуулалт манаас гадна дэд үтц
эдгээр маань шийдэгдэггүй тендер шалралт явагдснаасаа болоод дэд үтсийнхэн хөрөнгө төсөв нь төсөвтэй батлагдаагүй гэсэн болоод бас дараа жил рүү зарцаалтанд орчиж байгаа. Тухайн барилга маань тодорхой хэмжээний хийцлийн хувьд алдаатай болохоор тухайн барилгыг зогсоохоос шаргагүй байдал төрдөг. Тухайн зогсоолт маань буцаад засвар ажил гүйцэтгэж чадаагүй болвол тэгээд тухайн дараа жилдээ бас бүр өршлөлөн гүйцэтгэх боломжгүй тохиолдолд зарцагдаад явчихад байгаа. Сургууль цэцэрлэгийн хүрэлцээг нэмэгдүүлэх зорилгоор энэ онд боловсролын салбарын бүтээн байгуулалтад зарцуулах хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлсэн. За тодорхойлбол 2018 онд барилгын ажил эхэлж 2019 онд шилжин хэрэгжиж буй 222 төсөл байгаа бол 2019 онд шинээр хэрэгжих 381 төсөл арга хэмжээ батлагдсан байна. За эдгээр бүх байршилд тендер зарлагдаж барилгын ажил эхэлсэн. За тендер чалгарсан компаниудын ажил удаашрдаг өөр нэг шалтгаан нь газрын маргаан. Өнөөдрийн байдлаар асуудал хэрэгжиж байгаа төсөл арга хэмжээнд бол нийслэлд 14 төсөл арга хэмжээний газрын асуудалтайгаас бол ажил удаашралтай зураг төсөв батлагдаагүй зураг нь зурагдж байгаа ч юм ийм асуудалтайгаар бол нийтдээ 67 ажил бол удаашралтай байна. За бид одоо сонгон найрхан дүүргийн 1-р хорооны нутаг дэвсгэрт ирсэн байна. За энд бол одоо 150 хүүхдийн ортой цэцэрлэг баригдах ёстой. За 10 айлын газар чөлөөлтийг одоо нөхөө олгорыг нөгөж одоо газрын чөлөөлөх гэсэн боловч за нэг айл газраар чөлөөлөөгүй улмаас цэцэрлэгийн барилгын үйл ажиллагаанд саад учруулж байна. 9 айл нь бол нөхөө олгорын үнийн дүнг бол зөвшөлдсөд газраа бүрэн чөлөөлсөн байгаа. Нэг айл бол одоо энэ газрынх нь үнэлгээнд 745 м газар 22 сая 165 мянган 300 төгрөгийн нөхөө олгорын үнэлгээ гарсан боловч үнийн дүнгээ зөвшөлдсөхгүй яваад байгаа. Өдөө хүртэл тэгээ үнэлгээгээ одоо зөвшөлдсөж танд гээд шаардлага тавихаар одоо нөхөө олгорын үнийн дүнгээ нэмж болох уу гэсэн өөдөөс шаардлага тавьдаг. Энэ бол одоо хөндлөнгийн үнэлгээний компани үнэлсэн учраас энэ үнийн дүнг бол нэмэх боломжгүй байдаг. Хүн амын төвлөрөлтөд уялдуулж хот төлөвлөлтийн зөв бодлогыг хэрэгжүүлэхээс болж сургууль цэцэрлэг барих газрыг иргэдээс худалдан авч заримтай нь маргаан инхүү үсгэж байна. Цаашдаа өөр олон байршил эртнээс сургууль цэцэрлэгийн барилгыг барих газрыг төлөвлөх ёстойг судлаачид хэлж байгаа юм. Улсын хэмжээнд 2019-оос 2020 онд шинээр 174 цэцэрлэг, 125 сургууль, 42 дотор байрны барилга байгууламжийг ашиглалтад оруулахар төлөвлөжээ. Тендер чалгарсан компаниуд төлөвлөсөн цаг хугацаанд тухайн барилгуудыг барьж чадвал 80 мянган гаруй хүүхдийн сурч боловсрох таатай нөхцөл боломж эрхэн хангагдахаар байна. 4 жилийн хугацаанд орон даяар явуулсан авилгын судалгаагаар орон нутагт тендертэй холбоотой маргаан хамгийн их гардаг болгон тогтоогдсон байна. Харин боловсрол эрүүл мэндийн салбарт авилга буурж байгаа тухай төслийн багийнхан өнөөдөр танилцууллаа. Эхний баримт өнгөрсөн онд Хөвсгөл аймагт гудамж талбайн гэрэлтүүлгийн тендер зарлагдсан. Тендер чалгарсан компанитай холбоотой маргааны улмаас бүтээн байгуулалтын ажил одоо хүртэл хийгдэж дуусаагүй байна. За энэ бол маш их чанаргүй бүтээн байгуулалт бас нь одоо энэ манай мөрөн сум дээр бол нэлээд гарч ирсэн л да энэ орон нутаг зарцуулж байгаа хөрөнгийн мэдээлэл дээр их илүү тод нээлттэй байх ёстой гэдэг ийм байр суурийг барьж байгаа. Энэ гэрэлтүүлгийн асуудал дуусаагүй байгаа. Өөр нэгэн жишээ. Цагийн аймагт энэ онд орон сууцны барилгын дээвэр зурулах ажил эхэлсэн. Компани төлөвлөсөн хугацаанд ажиллаа дуусгасан хэдий ч гүйцэтгэл муу чанаргүй хямд материал ашиглажээ. Үүнээс болж дээврээс дахин ус гойжож тухайн орон сууцнд амьдарч байгаа иргэдийн эрх зөрчигдөжээ. Баримтчгийн шинжилгээ за тэгээд газар дээр нь очиж үзээд гомдол гаргасан хүмүүстэй уулзаад айлуудаар нь ороод ингээд эцэст нь бол бас аймгийн холбогдох албан тушаалтан талбан бичиг хургуулсан. За тэрийг ажил гүйцэтгсэн байгууллага талбан бичиг хургуулсан. Тэгээ нөхдүүд бол бас тэрийг хүлээж аваад эргэж одоо 3 жилийн хугацаанд бас баталгаатай байгаа. Энэ хугацаанд бид нар гомдол арилгая гэсэн. Авилгагүй нийгмийн төлөө иргэдийн оролцоо төслийн хүрээнд иргэдээс гадна төрийн албан хаагчдын мэдлэгийг тэлэх зорилгоор сургалт судалгаа явуулсан. Судалгаанд хамрагдсан 5 дутмын нэг нь ямар нэгэн байдлаар авилга өгч байсан гэж хариулжээ. За үүний үр дүнд бол зарим нэгэн том одоо дүнтэй төсөл хөтөлбөрүүд, тендерүүд дээр гарч байгаа зөрчлүүдийг илрүүлсэн жижиг юм шиг мөртлөө одоо жишээлбэл хүүхдийн тоглоомын талбайч байдаг юм уу тийм ээ аль эсвэл аль нэгэн цэцэрлэг сургуулийн өдийн хоо цай хөтөлбөрч байдаг юм уу энэ зүйлүүд дээр бол зөв хэмжээгээр бол энэ тендерүүд бол шударга бис явагдаж чадахгүй байна. Энэ дээрээ хийгдэж явах үйл явцад нь иргэд хяналтаа тавих хэрэгтэй юм байна гэдэг ийм зөвлөмжийг бол өгөөд байгаа. Төслийн баг 4 жилийн хугацаанд хийсэн судалгааны үр дүн болон зөрчлөөтэй холбоотой баримт материалуудыг нэгтгэн зөвлөмж гарган шийдвэр гаргагч бодлого тодорхойлогч байгууллагуудад хүлээлгэн өгөх юм байна.
Халах голын дайны 80 жилийн өдөр зориулсан цувралаан бид энэ дайнтай холбоотой архивын баримт материал, судалгаа шинжилгээний бүтээлүүдийн талаар хүргэж байна. Архив гэдэг тухайн улсын ой санамж байдаг. Батлан хамгааллахын архив 1939 оны 8 дугаар сард буюу халах голын дайнтай зэрэг байгуулагдаж байжээ. Батлан хамгааллахын төв архивд 1939 оны халахын голын дайнтай холбоотой баримт материал хадгалагдаж байна. Монгол Ардын хувьсгал цэргийн 6-8 дугаар морьт дивиз болон байлдааныг өдөржсөн бие бүрэлдэхүүн гаргаж байсан тушаал шийдвэрүүд хадгалагдсан үлджээ. Дайны халуун өдрүүд он цагийн түүх энд л бичигдэн үлдсэн. 1939-өөс 44 оныг хамарсан нийт 507 нэрийн баримт бичиг энд хадгалагдаж байна. Архивын баримтад тулгуурласан судалгааны ажлыг халахын голын дайны оролцогч талуудтай мөн хамтран зохион байгуулсаар байна. За энэ ажлын үр дүнд бол Монгол Оросын цэргийн хамтын ажиллагаа 1911-ээс 1946 он баримт бичгийн эмгэгтэй ном гарсан. Энэ баримт бичгийн эмгэгтэй номонд бол халах голын дайнд холбогдох нэлээд урд өмнө одоо нийтийн хүртэл болоо судлаачдын эрэлт хэрэгцээнд нийцсэн баримтууд бол орсон байдаг. Хамгийн сүүлд халахын голын 80 жилийн ой зориулан 1939 оны 5 дугаар сарын байлдаанд холбогдох баримтуудыг ил болгоод байна. За энэ дансурангийн шүүхээр шийтгсэн тогтоол байна. За 6 дугаар морьт дивизээс одоо холцлогдоод Японы талд хоригдож байгаад ирсэн хүмүүст холбогдох одоо тэдгэрийг ярьсан мэдүүлгүүд энэ бол одоо тагнуулын ерөнхий газрын тусгай архиваас авсан баримтууд байна. За мөн манай архиваас бол энэ хүмүүсийг бас тухайн үед бол бас цэргийн шүүхээр оруулж зөх хэмжээний бас шийтгэл оногдуулсан баримтууд байдаг. Тэр баримтууд байна. За харилцсан бичгүүд гэдэг энэ 6 дугаар морьт дивизээс цэргийн явдлын яамны сай бүх цэргийн жанжны орлогч лувсан доноотой харилцсан тийм баримтууд байна. Халах голын дайнтай холбоотой их хэмжээний баримт материалууд судалгааны эргэлтэд орсоор байна. Зөвхөн Монгол биш, Оросын холбооны улс Япон, бүгд найрамдах Хятад улс болон Америк нэгдсэн улсын зүгээс ч шинэ материалуудыг олон нийтэд ил болгож байгаа нь 80 жилийн өмнөх дайнд дүгнэлтөх судалгааг олон талаас нь хийх боломжийг бүрдүүлж байгаа. Болгоомд Америк нэгдсэн улс саяхан одоо халах голын дайнд оролцсон Японы одоо нөлөөх маш олон офицеруудын одоо аудио бичлэгийг одоо олон түмэнд нийтэд одоо ил болгосон. За мөн Оросууд бас сүүлийн үед одоо өөрийнхөө нууцын зэрэглээс одоо архивд халах голын дайнтай холбоотой материалуудыг ил болгосон. За энэ бүхэн маань ерөөсөө ингэ судлаач биднээс үүдээд үнэлж баршгүй одоо ач холбогдолтой зүйл болж байгаа. Мөн бүгд найрамдах Хятад улсын Харбин хотын шинжлэх ухааны академитэй хамтарч тухайн үед Японы армийн хэрэглэж байсан зэвсэг технологи, бактериологийн зэвсгийн талаар судалгаа хийхээр ярьж байна. Энэ халах голын дайнтай холбоотой архивын баримтуудаас энэ Японы одоо баримт бол маш тийм хязгаарлалтмуудтай хүрээнд нийт хэд ил болсон одоо их тийм ховор байдаг. Голцлон одоо Орос Хятад одоо Монголын одоо архивын баримт материалууд их байдаг. Тийм учраас бид мөн Япон, мөн Америкийн одоо архивын баримт материалуудыг ашиглаж одоо энэ судалгаа шинжилгээ явуулах, мөн одоо энэ хоёр талын архивуудын одоо хамтын ажиллагаанд бас ингээд бас жуулчилж холбож өгөхтэй үйл ажиллагаанд оролцож байгаа. Архив бол аливаа улсын ой санамж. Тухайн улсыг эзлэе гэвэл алтын нэвш архивыг эхлээд олзол гэдэг үг бий. Халах голын дайны түүх бидэнд дайны бараан өдрүүд, тусгаар тогтнолын үндэс нь, хэлмэгдүүлэлтийн хар сүүдэргээд олон сургамжийг үлдээсэн. Зөвхөн монголчууд эдийгүй дайнд оролцогч талуудын хувьд халахын голын түүх анхаарал татсаар баримт материалууд дээр нь судалгаа хийх шаардлагатай сонирхолтой судлагдсан хэвээр байсаар байна. Үзэгчтэй хөтөлбөр эдийн засгийн булангаар та бүхэнд хүрэж байна. Өнөөдөр манай сэтгүүлч Батбаяр та бүхэнд жижиг зах зээлийн өрсөлдөөний талаарх мэдээллийг өгөх гэж байгаа юм а. Тэгэхээр Батбаяр, манай дотоод зах зээл жижиг учраас бизнес ихэд бол ер нь маш төвөгтэй байдаг шүү дээ. Үүнийгээ дагаад одоо худалдан авагч багтай өрсөлдөөн ихтэй, үүнээс болж маш олон бизнесүүд одоо дампуурах ийм эрсдэлтэй байдаг. Үүнийг зохицуулах юм зохицуулт ер нь байдаг юм болов? За манай бизнесийн салбар бол сүүлийн 20 гаруй жил чөлөөт өрсөлдөөний зарчмаар хөгжиж байгаа. За гэхдээ үүнд бол зарим нэгэн зохицуулт шаардлагатай байна гэдгийг бол бизнес эрхлэгч хэлж байгаа. За нэг салбар ашигтай тэнд одоо бизнес ингээд амжилттай явж ивэл одоо тийшээ
маш олон тоглогч ингээд шуурч ордог. Тэгээд ингээд зах зээлийн эрэлтээс давсан нийлүүлэлт хийгээд тэгээ бүгд ашиггүй алдагдтүүлээдэг ийм жишээнүүд бол олон байгаа. За ганцхан жишээ дурдъя. Одоо барилгын салбар эд цэцгэлж исэн тухайн үед бол Монгол улсад нийт 30 гаруй бетон зурмгийн үйлдвэр ашиглалтанд орж исэн гэж байна. За гэтэл бол яг шаардлагатай байсан барилгын одоо бетон зурмгийн үйлдвэр гэвэл нэг 10-аад үйлдвэр байхад хангалттай байсан гэж байна. Тэгэхээр үндсэндээ бол 20 гаруй аж ахуй нэгж нийтдээ 15-6 тэрбум төгрөгийн үр ашиггүй хөрөнгө оруулалт хийсэн ийм дүр зураг байж байгаа. Тэгэхээр энэ дээр бол бас одоо зохицуулт шаардлагатай байна гэж зарим төлөөллүүд үзэж байгаа. Ер нь бид хүчин чадал боломж олцоогоо тооцоод дотоодоо өрсөлдөх биш илүү гадагш байгаа яаж гаргах вэ? Тэгжээж бид хязгааргүй орон зайд ажиллана шүү дээ. Дотоодын зах зээлээс 3 сая оны зах зээл энэ өөрөө хинч амьдрах боломжгүй бүгд ашгаараа өрсөлдчихдөг, хоорондоо өртгөр өрсөлдчихдөг, сүүлдээ хүнээрээ өрсөлдчихдөг. Ингээд бүх түүхийн нөөц маань хязгаарлагддаг. Тэгэхээр энэ өөрөө маш өргүү тийм одоо үйл ажиллагааг бий болгочиход байгаа. Тэгэхээр бид чөлөөт одоо зах зээл гэдгийг бол одоо чөлөөтөө өрсөлдөгл гэж ойлгодог шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо ийм одоо бэрхшээл байдаг байхan. Тэгэхээр үүнийг одоо ер нь бусад улс оронд яаж зохицуулдаг юм болоо? Ер нь жижиг зах зээлтэй ч гэлтгүй бас том зах зээлтэй улс орнуудын хувьд ч бас ийм асуудал дээр зохицуулт хийд юм байна. За жишээ нь Америкийн нэгдсэн улс гэхэд одоо Америкийн нэгдсэн улсад бизнес эрхэлж байгаа жижиг дунд бизнес эрхлэгч байсан ер нь зах зээлийн аим хамгаалуулах хэрэг хийдэлдэг. За тухайлбал одоо нэг үйлчлэгээний газар нээлээ гэхэд одоо ойролцоох 2 км зайд нь ижил төрлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрлийг олохгүй байхыг ингээд засаг захиргааныхаа байгууллагаас шаардах эрхтэй байдаг гэж байна. За тэгэхээр энэ мэтээр ийм зохицуултыг хийж болно. За төрийн зохицуулт мэдээж чухал. За үүний хажуугаар бас тухайн иргэн өөрөө бизнес эхлүүлэх гэж байгаа бол бас зах зээлийн судалгаа хийх нь бас хамгийн чухал. За энэ дээр бас мэрэгжлийн холбоод нь ч бас тодорхой судалгаа мэдээллийг гаргаж өгдөг ийм хөлбөрүүд ч бас байж болно гэдгийг хэлж байгаа. Ганц бизнес эрхэлж байгаа хүмүүс биш. Ерөөс анханасаа санхүүгийн салбар энэ салбарт өрсөлдөөн зах зээлийн тэлэлт өсөлтийг өгч байгаа зээлийн хөсвөртэй гоёх хэрэгтэй. Хувийн хвшил болон хувийн хвшлийн оролцоотой төрийн бас байгууллагууд зах зээлийн нийлүүлэлт эрэлтэнд тохирсон одоо тайлбар мэдээллүүдийг одоо бизнес эрхэлж байгаа хүмүүст өгөх хэрэгтэй. За чөлөөт зах зээл гэж туйлширч одоо бүх зүйлийг ингээ хяналтгүй орхисноор бол бас бизнесийн салбарт ийм сөрөг үр дагаврууд гардаг байна. Тэгэхээр энэ дэр яг хууль эрх зүйн орчныг зохицуулж өгсөн тийм хууль байх уу эсвэл мэрэгжлийн холбоод нь үүнийг зохицуулаад явах уу ямар нэгэн гаргалгаа хэрэгтэй байна гэдгийг бол бизнес эрхлэгчид хэлж байгаа. За баярлалаа Батбаяр. Үзэгчтэй манай сэтгүүлч Батбаяр та бүхэнд өнөөдрийн эдийн засгийн болон жижиг зах зээлийн өрсөлдөөний талаарх мэдээллийг маш сонирхолтойгоор тайлбарлан хүргэлээ. Тэгэхээр дараагийн мэдээллийг манай сэтгүүлч Алтан Хишиг за мөн зурлаач Батэрдэн нар одоо бэлтгэн өргөхөд бэлэн болсон байна. Тэгэхээр хөвсгөл нуурын болоод онон балжийн байгалийн цогцлбор газруудад эко аялал жуулчлалыг хөгжүүлэх 38 сая Америк долларын хөнгөлөлтэй зээлийн хэлэлцээрд Монгол улсын засгийн газар за мөн Азийн хөгжлийн банк өнөөдөр гарын үсэг зурсан байна. Азийн хөгжлийн банкны жилийн уулзалтын үеэр одоо гол сэдвүүдийн нэг бол аялал жуулчлалыг одоо хөгжүүлэх талаар аялал жуулчлал ард иргэдийг одоо ажлын байраар хангах, ард иргэдийн орлоготой болгоход одоо зориулагдж байсан. Монгол улсын эдийн засгийг төрөлжүүлэх, солонгоруулахад аялал жуулчлалын салбар бол чухал үүрэгтэй байгаа. Азийн хөгжлийн банкнаас анх удаа ийм төсөл хэрэгжүүлж байна. Хөдөө орон нутагт ажлын байр бий болж, уур амьсгалын өөрчлөлтийг бууруулах ач холбогдолтой гэдгийг онцлмоор байна. Мөн бүс нутгуудад аялал жуулчлал илүү хөгжих боломж бүрдэх юм. Дэлхийн нийтээрээ цахим худалдан авалт хөгжиж энэ чиглэлийн бизнес эрэлтээ ихтэй байна. За тэгэхээр сүүлийн жилүүдэд томоохон сүлжээ дэлгэрүүдийн орлогыг интернет худалдааны сайтуудад давж гарсан байна. Энэ зах зээлийн гол төлөөлөл болох Alibaba, Taobao худалдааны сайтуудад манай үндэсний үйлдвэрлэгчдийн хийсэн Монгол дээл мөн цамц зэргийг удахгүй зардаг болох гэж байгаа юм байна. За үүний тулд Төмөн торг компани сүүлийн 3 жил судалгаа бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн ажлыг тасралтгүй хийжээ.
Тус компани зүгээс Хятадын зах зээлд гол худалдаа авагчид нь өвөр монголчууд байна гэж тооцоолж байгаа юм байна. Урдчилсан танталтаар өвөр Монголын зах зээлд монгол хувцас эрэлттэй байгаа нь нотлогджээ. Багаар бодоход 5 сая хэрэглэгчтэй энэ зах зээл рүү орохын тулд Түмэн торог компанийн сүүлийн 3 жил бэлтгэж энэ оноос экспортоо эхлүүлэхээр гэрээнүүдээ хийж эхлэдэг байгаа юм байна. Ингэхдээ мууч хот бүрт салбар дэлгүүр байгуулах биш, интернет худалдаагаар борлуулалт хийхийг голчлон зорж байна. Alibaba, Taobao зэрэг нь харилцагч компаниудаа тодорхой шалгуур тавьдаг учраас үүнд үйл ажиллагаагаа нийцүүлэхэд баггүй хөдөлмөр зарцуулжээ. Наадмын дараа бол бүгд найрамдагчдад ардуулсан 90 хотод бол салбар дэлгүүрээ нээхээр төлөвлөж байгаа. За тэгээд салбар дэлгүүрээс дамжаад бол өвөр Монголын бүх хотууд руу ер нь экспорт хий гэж төлөвлөж байгаа. За тэгээд гол шалгуур гэх юм бол ер нь л чанарын шаардлагыг бол маш сайн хангасан. За тэгээд бүтээгдэхүүнээ бол буцааж болдог. Яг үйлдвэрлэлийн процесс бол хангалттай хэмжээний олон бүтээгдэхүүн богино хугацаанд гаргах чадвартай байх зэрэг шалгууруудыг бол тавьж байгаа. Олон улсын хэрэглэгчдэд хүрэхийн тулд загвар дизайндаа анхаарч үндэсний хэв шинжийг илтгэсэн зураг чимэглэлийг ашиглахаас гадна илүү өнгөлөг материалуудыг сонгох болсон байна. Мөн дэлхийд алдартай брэнд хувцас дизайнеруудын ашигладаг CAD нэртэй програмыг Монголд анхлан нэвтрүүлсэн байна. За өмнө нь бол бид бүхэн хувцсны зохион бүтээлтийг бол ерөөсөө гараараа дандаа хийдэг байсан тий. Гараараа зурж хийдэг байсан бол энэхүү скан энэхүү CAD-ын програм маань орж ирснээрээ бид бүхэн энэхүү сканерт үлгэрээ оруулаад тий ямар нэгэн үлгэрээ оруулаад компьютер руу оруулснараа илүү наривчлалтай гаргаж ирж массын хувцсны үйлдвэрлэлд цаг хугацаа болон материал хэмнэлт гээл тий бүхий л одоо компанид давуу талтай юу байгаа тий тэр бүгдийг одоо хангах боломжтой болсон. Зөвхөн хувцсны загвар дизайны тал дээр анхаарахаас гадна торог даавны загвараа өөрсдөө зохиодог болсон байна. Сүүлийн 3 жилийн хугацаанд тус компани дизайнерууд нийтдээ 20 орчим торог даавны загварыг зохиогч ирэх патент авсан байна. Байгалийн тэнцвэрт байдлыг хадгалж үлдэхийн тулд ой мод ногоон байгууламжийнхаа тоог нэмэгдүүлэх шаардлагатай байгааг эрдэмтэд судлаачид хэлж байна. Хэрвээ дулаарлыг тодорхой түвшинд барьж чадахгүй бол 21-р зууны сүүлгийхэд дэлхий 6 хэмээр дулаарах тооцоо гарчээ. Хит халаалтын экологийн тэнцвэрт байдлыг өгөө хийж урмал ус ой мод устгах том шалтгаан болдог байна. Дэлхийн дулаарлыг 1.5-нд тогтоон барих шаардлагатай байгааг олон улсын судалгааны байгууллагууд үзэж байна. За Монгол орны хувьд ч гэсэн мэдээж тодорхой хэмжээгээр сүлжилтийн эсрэг болон цэвдийн одоо өөрчлөлтийн эсрэгтэй уялдуулж судалгаа шинжилгээ явуулж байгаа. Мэдээж тодорхой хэмжээний технологиудыг бас ялангуяа сүлжилтийн салбарт бас туршиж эхлээд тодорхой үр дүнгээ өгөөд явж байгаа. Байгаль экологийн тэнцвэрт байдлыг хадгалах хамгийн энгийн арга бол мод тарих. Бүгд найрамдагчдад ардуулс 2017 онд 10 жилийн хугацаанд 1 тэрбум ширхэг мод тарихаар төлөвлөсөн. Одоогоор 60 ширхэг мод тарьсан байна. Энэ нь манай улсын газар тариалангийн нийт түнтэг дэвсгэртэй тэнцэх хэмжээний тоо юм гэдгийг судлаачид онцолж байна. Уур амьсгалын өөрчлөлт дэлхийн дулаалал бол зөвхөн нэг улс, нэг бүс нутгийн асуудал биш. Энэ асуудалд хамт даан тэмцэж нэгдсэн бодлоготой байх нь хамгийн чухал. Монгол улс ч гэсэн хүрээлэн байгаа орчноо хамгаалах, ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, шин технологиг нэвтрүүлэх боломжууд байна. Үүнд төрийн дэмжлэг, оролцоо их чухал байх юм. Бүгд найрамдагчдад ардуулсан хувьд богино хугацаанд олон мод тарьж ургуулахад шинжилгээ ухааныг технологитой хосдуулах аргыг ашигласан нь үр дүнгээ өгчээ. Манай улсын нарыг нутагшуулж чадвал цөлжит дулаарлыг 3 дахин бууруулах боломжтой. Байгальд сөргөөр нөлөөлж байгаа гол шалтгаан нь хүний буруутай үйл ажиллагаа. Хүмүүс байгалаа хамгаалах, хайрлах, экологийн боловсрол дутмаг байна. Хэдийгээр бид нар ингээд шинжилгээ ухааны үндэстэй бодлого, шийдвэр, судалгааны үр дүн гаргаад хэрэгжүүлээ явдаг ч гэжээс үр дүн бол таар байгаа. Энэ нь бол гол нь нөгөө хүн гэдэг хүчин зүйл дээр, хүний хүчин зүйл дээр буцаад ингээд унцдаг зүйл байгаа. Тийм учраас тэр бохирдуулаад байгаа хүний толгойн дох бохирдлыг яаж авах вэ? Тэрийг яаж гэгэрүүлэх вэ? Тэнд яаж шинэ мэдлэг өгөх үү гэдэг асуудал энэ боловсролын асуудалтай уялдаж байгаа. Энэ удаагийн хуралд 10 орны 200 гаруй эрдэмтэн судлаач багш нар оролцож байна. Өнөөдөр олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн 5 эрдэмтэн хүрээлэн байгаа орчинд хийсэн өөрсдийн судалгаагаа танилцууллаа. Хүрээлэн байгаа орчны шинжилгээ ухаан ба технологи сэдвт олон улсын баг хурал маргааш үргэлжилнэ. Манай улсын эрчим хүчний тоноглолууд хуучирж илэгдэсний улмаас дамжуулах түгээх шугам сүлжээг шинчлэх шаардлага үүсэт байна. Эрчим хүчний тасралтын тоо нэмэгдэж байгаа шалтгаан ч гэсэн үүнтэй холбоотой юм. Тиймээс аюулгүй найдвартай ажиллагааг хэрхэн хангах талаар салбарынхан зөвлөлдлөө. Эрчим хүчний салбарын аюулгүй найдвартай ажиллагааг хангахын тулд технологийн шинжилэл ухаалаг систем нэвтрүүлэх хэрэгтэй гэж мэргэжилтнүүд үзэж байна.
Монгол улсын эрчим хүчний системийн эрэлэн хамгаалалт автоматикийн өнөөгийн байдал, тулгамжгүй асуудал шийдвэрлэх арга зам, шинэ техник технологиг нэвтрүүлэх энэ чиглэлүүдээр бол үндсэн ихтгэл бол хийгдэж байна. Хэрэглэгчдийг найдвартай эрчим хүчээр хангах, эрчим хүчний салбарын тогтвортой байгаль орчинд ээлтэй өсөлтийн талаар бид нар ярилцлагаараа ач холбогдолтой болж байгаа. Гэмтсэн тоног төхөөрөмжийн системийг бусад хэсгээс автоматар тусгаарлаж, эрчим хүчний төхөөрөмжийг хэвийн үйл ажиллагаа явуулахад зориулагдсан хамгаалалтыг эрэлэн хамгаалалтын систем гэдэг. Манайд ийм системийн 50 гаруй хувь нь 30-аас дээш жилийн насжилттай эдлэгээний хугацаанд дуусжээ. Тиймээс эрэлэн хамгаалалтын системийг шинжилснээр цахилгаан эрчим хүчний тасралтыг багасгаж, засвар үйлчилгээ хийгдэж хялбар болох юм байна. Эрчим хүчний систем дээр бол томоохон хэмжээний аваар ослоо гаргахад маш богино хугацаанд бол гэмтэлтэй хэсгийг эрүүл хэсгээс тусгаарлах үүрэгтэй энэ нарийн нийлмэл төхөөрөмжийг бол эрэлэн хамгаалалт гэж хэлж байгаа. Гэхдээ эрэлэн хамгаалалт бол систем дээр үүсэж байгаа гэмтэлтэй хэсгийг эрүүл хэсгээс нь тусгаарлах үүрэгтэй болохоос биш, үүний дараа үүссэн системийн савлалт, тогтвортой ажиллагаа алдагдсан байдлыг бол тусгай автоматикийн төхөөрөмжүүд бол дэмжиж тогтвортой найдвартай ажиллагааг нь бол хангах үүрэгтэй. Заавал стандартчлал олон улсын стандартыг хангасан эрэлэн хамгаалалт бол орж ирэх шаардлагатай байгаа. Монголд ч гэсэн одоо өнөөдрийг хүртэл явж ирж байгаа шинжилт маань ялгаагүй тэр нэг олон улсын IC 60850 протоколын дагуу хийгдэхгүй явжснаас сүүлийн 2-3 удаа гарсан аваар садал, ялангуяа Монгол улсыг хамарсан аваар өнгөрсөн оны 9 сард болсон аваар энэ бүдийг бол харуулж байгаа. Тэгэхээр Монгол улсад бол эрэлэн хамгаалтын шинжилтийн асуудал бол энэ тулгамдж байгаа асуудлын нэг байна. Эрэлэн хамгаалтын системийг нэвтрүүлснээр гарч болцсошгүй эрсдлээс бүрэн хамгаалж, цахилгаан дамжуулах, үйлдвэрлэх, түгээх компаниудын үүсч болцсошгүй гэмтэл засварыг цаг алдалгүй хийх боломж бүрдэх юм байна. Үзэгчдээ цагийн мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээлэлээр үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Өнөөдөр та бүхэнд олон улсын мэдээллийг орчуулагч редактор Ариун Чимэг өгөхөд бэлэн болсон байна. Ариун дүрэг Ариун Чимэг. Ариун дүрэг. За тэгэхээр дэлхийн бас томоохон улсуудын нэг болох Америкийн нэгдсэн улс, Иран гэсэн энэ хоёр том гүрний хурцлал байдлыг намжаахын тулд Японы ерөнхий сайд одоо Иранд айлчилсан байгаа. Энэ айлчлалын талаарх мэдээлэл нь одоо шинэ мэдээлэл юу байна? Өчигдөр хоёр удирдагч яриа хэлцээсэн байгаа. Японы ерөнхий сайд, Ираны ерөнхийлөгчтэй. Энэ тухай мэдээллээс мэдээг эхлэе. За Японы улсын ерөнхий сайд Абе Шинзо Вашингтон Тегераны хурцлал байдлыг намжаахад зуушлах зорилгоор Иран улсад албан ёсны айлчлал хийж байгаа. За өчигдөр тэрээр Ираны ерөнхийлөгч Хасан Роуханид бараалхаж албан ёсны хэлэлцээ хийсэн байна. За Америкийн нэгдсэн улс Ираны цөмийн хөтөлбөрийг зогсоох тухай 2015 оны гэрээнээс өнгөрсөн онд гарснаас болоод өнөөдөр ойролт орондын бүс нутагт хурцлал байдал бий болоод байгаамаа. Японы улс Ирантай найрсаг түншийн харилцаа, Америктай холбоотны харилцаатай хуваар хоёр талын зөрчлийг арилгах хурцлал байдлыг намжаах хүчин чармаалтыг гаргаж байна. Гэхдээ Иран улс Тегераны эсрэг эдийн засгийн хориг арга хэмжээгээ цуцлахыг Вашингтоноос шаардаж байна. Харин Японы улсын хувьд бол Иран улсыг цөмийн гэрээгээ үргэлжлүүлэн мөрдөнө гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийллээ. Энэ бүс нутгийн инх тайвны төлөө нийтлэг ашиг сонирхолтой байгаад Японы улсад талархаж байна. Бид Америк болоод бусад ямар ч улстай дайн хийх сонирхолгүй байна. Гэхдээ хэрвээ аль нэг улс Ираны эсрэг халдан давтлах юм бол бид хариуг нь барина. Энэ бүс нутагт зөрчил үүсгэж байгаа гол шалтгаан нь Америкийн Ираны ард түмний эсрэг явуулж байгаа эдийн засгийн дайн юм. Хэрвээ энэ эдийн засгийн дайн зогсох юм бол энэ бүс нутаг төдийгүй дэлхийн нийтэд бодит эерэг нөлөө үзүүлэх болно. Ойролт орнуудад нөхцөл байдал эгзэгтэй байна. Зарим шинжээчид гэнтийн зөрчил үүсхийг ч үгүйсэхгүй байгаа. Гэхдээ зэвсэгт мөргөлдөөнөөс ямар ч тохиолдолд татгалзах ёстой. Ойролт орнуудын инх тайван тогтвортой байдал бүс нутгийн хөгжилд чухал төдийгүй дэлхийн нийтэд тустай. Японы улс хурцдмал байдлыг намжаахын төлөө бүх талын чармаалт гаргах болно. Иран улс инх тайван тогтвортой байдлын төлөө голлох үүрэг гүйцэтгэх нь мөн чухал юм аа.
жилийн дараагаар Иран улсад айлчилж байгаа Японы анхны ерөнхий сайд болж байна. Тэрээр өнөөдөр Ираны шашны дэд удирдагчтай уулзалт хэлэлцээ хийсэн байна. За өнгөрсөн онд Америкийн нэгдсэн улс Иран болон бусад улсуудтай байгуулсан цөмийн гэрээнээс гарч эдийн засгийн хоргоо Тегераны эсрэг сэргээн тогтоосон. Үүнээс болж Иран цөмийн гэрээгээ дагаж мөрд хэсгээ эргэж харна гэдгээ олон улсад анхааруулад байгаа. За Вашингтон өнгөрсөн 5 дугаар сард Иранаас аюул занал ирж болзошгүй гэдэг шалтгаанаар ойрхт орнууд руу нисэх онгоц тээгч цохилтын бүлэг B-52 бөмбөгдөгч онгоцуудаа илгээснээс хойш Иран Америкийн харилцаа улам хурцдсан. За Америкийн ерөнхийлөгч Дональд Трамп өнгөрсөн сард Токиод айлчлахдаа Иран улсад зуучлах зорилгоор айлчлана гэсэн Японы ерөнхий сайдын төлөвлөгөөг цаашаасан. За тэрээр Ирантай хэлэлцээ хийхэд нээлттэй гэдгээ бас илэрхийлж байгаамаа. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Польшийн ерөнхийлөгч Андрей Дудаг цагаан ордонд хүлээн авч уулзахдаа тус улсад 1000 цэрэг нэмж байрлуулахаа амлаж байна. За 2014 онд Орос Кримийн хойгыг өөртөө нэгтгэсний дараа Америкийн нэгдсэн улс 2016 оноос эхлэн НАТОгийн хамтын ажиллагааны хүрээнд Польш улсад цэргээ байрлуулах болсон. За энэ цэргийн хүчийг зузаатгах үүднээс дахин 1000 цэрэг илгээхээр болж байгаа юм байна. Америк Европод цэргийн хүчээ нэмэгдүүлж байгаа нь Америкийн үндэсний аюулгүй байдлын шинэ стратегид Орос, Хятад хоёрыг гол өрсөлдөгчөө гэж зарласан нэн тэргүүний зорилтоо илэрхийлж байгаагийн нэг алхам гэж шинжээчид харж байна. 2014 оны Украиний хямралын дараа Америкийн Европ дахь цэрэг армийн эдэг хүчил нэмэгдэж НАТОгийн холбоотнуудтайгаа хамтрах болсон юм а. Тухайлбал Польш, Эстон, Латв, Литв зэрэг улс орнуудад олон улсын цэргийн 4 бааз байгуулж Америк, Британи, Канада, Герман тус-тусад нь удирддаг юм байна. За цагаан ордонд болсон хэлэлцээний үеэр Америк, Польшийн засгийн газар худалдаа цэрэг арми болоод бусад салбарын хамтын ажиллагаа нь өргөжин тэлж байгааг нотолсон байна. За Польшийн ерөнхийлөгч улс орных нь газар нутагт байрладаг Америкийн цэргийн баазыг Форт Трамп гэж нэрлэх төлөвлөгөөтэй байгаагаа Трамп ерөнхийлөгчид илэрхийлжээ. Мөн Орос улс түрэмгий бодлого явуулж байна. Үүний эсрэг зогсохын тулд өрнөдтэй хамтран ажиллах нь Варшавын хувьд чухал байгааг тэрээр онцолсон байна. За харин цагаан ордны тэргүүн Польш улсыг Оросын холбооны улстай сайн харилцаатай байгаасаа гэж хүсдэг. За манай улс ч гэсэн мөн Орос улстай харилцаагаа сайжруулах сонирхолтой байгаа гэдгээ Польшийн ерөнхийлөгчтэй уулзах үеэрээ мэдэгджээ. Бүгд найрамдах ард улсын засгийн газар гэмт хэрэгт холбогдсон с 'жигтнийг их газрын хятадд шүүж хуулийн хариуцлага тооцохыг зөвшөөрөх тухай с 'жигтэн шилжүүлэх хуулийн төсөлтэй холбогдуулаад Хонконгийн эрх баригчдыг дэмжиж байгаагаа дахин илэрхийлж байна. За Хонконгийг эргүүлж авснаас хойш нэг улс хоёр систем бодлогоор засаг захиргааны онцгой бүсийн иргэдийн эрх чөлөөг хамгаалж ирсэн гэдгээ Хятадын засгийн газар мэдэгдэж байна. Мөн Хятадын гадаад харилцааны яамны мэдэгдэлд Хонконгийн хууль эрх зүйн орчинд болж байгаа үйл явцад гаднаас хөндлөнгөөс оролцохыг хүчтэй эсэргүүцэж байгаагаа илэрхийлжээ. Өчигдөр Хонконгод хуулийг эсэргүүцэгч иргэд болон цагдаа нарын хооронд мөргөлдөө үүсч 70 гаруй хүн гэмтэж бэртсэн байна. За цагдаагийн газар нь хариуцлагагүй авирлаж мөргөлдөө үүсгэлээ гэж жагсагчдыг буруутган дуу хоолойгоо тайван замаар илэрхийлэхийг шаардсан байна. За өчигдөр маргаан дагуулсан хуулийн төслийн нэмэлт өөрчлөлтийг хэлэлцэх байсан боловч жагсагчид замын хөдөлгөөнийг хааж мөргөлдөө үүсгэснээс хэлэлцүүлгийг дахин хойшлууллаа. Мөн Хонконгийн засгийн газрын байрыг энэ 7 хоног дуустал хаасан байна. За өнөөдөр Хонконгод нөхцөл байдал тайван гудамж талбай хамгаалалтыг сулруулсан байна. За Хонконгийн ерөнхий захирагч Кэри Лэм с 'жигтэн шилжүүлэх хууль хэрэгжвэл хил дамнасан гэмт хэрэгтээ тэмцэхэд Хонконгод дэмжлэг болно гэж үзэж за ямарваа хүчирхийллийг гүйлцэн төвчгүй гэдгээ илэрхийлсэн байна. Энэтхэгийн сансар судлалын агентлаг саран дээр газардах 2 дахь даалгаврыг гүйцэтгэх сансрын шинэ хөлгөө танилцуулсан байна. Эх сарын 15-нд даалгавартаа гарах сансрын Чандраяан 2 хөлөг хэрвээ саран дээр амжилттай гарцдах юм бол энэтхэг улс саран дээр газардсан дэлхийн 4 дахь орн болох юм байна. Одоогоор Америкийн нэгдсэн улс хуучнаар зөвлөлт холбоот улс бүгд найрамдах ард улсын саран дээр буух хөтөлбөр амжилттай хэрэгжээд байгаамаа. Чандраяан 2 хөлгөө 9-р сарын 6-7-ны үеэр саран дээр газардах төлөвлөгөөтэй хөрөх юм байна. За энэтхэг улс өмнө нь Чандраяан 1 сансрын хөлгийг 2008 онд сар руу хөргсөн боловч сарны гадарга дээр бууж чадаагүй ажиллагаа амжилтгүй болсон юм а. Энэтхэг энэ удаад Чандраяан 2 хөлгөөр сарны гадаргыг судлах, саран дээрх ус эрдэс зэргийг судлахаар зорж байна. За шинэ сансрын хөлөг газардагч робот зэргийг тээж авна. Хэрвээ хөлөг амжилттай хүрвэл эх 9-р сард газардагч робот зэргээр сарны өмнөд хэсгийг судлах юм байна. Хэрвээ энэ ажиллагаа
амжилттай болвол Чандраяан 2 сарны өмнөд хэсэгт хүрсэн анхны хөлөг болж түүхэнд бичигдэх юм байна. За сүүлийн жилүүдэд дэлхийд тэргүүлэгч улс орнууд сансар судлалын салбарт өрсөлдөх хандлага ажиглагдж байна. Хамгийн сүүлд Хятад улс сарн дээр газардсан төдийгүй сарны сүүдэртэй буюу цаа талд газардсан нь түүхэнд анхдагч болж бичигдээд байна. Сансар тэр дотроо сар судлалын чиглэлд амжилт гаргах нь тухайн улсын сүр хүч, хүчин чадал, шинжлэх ухааны хөгжлийн цар хүрээг илэрхийлэх болж байгааг ажиглагчид энэ үеэр онцолж байна. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татсан гол мэдээллүүдээс танилцууллаа. За тэгэхээр олон улсад өрнөж байгаа хамгийн сүүлийн үеийн сонирхолтой мэдээллийг та бүхэнд манай орчуулагч редактор Ариун Чимэг өгсөн бол яг одоо спорт сонирхогчид манд дэлгэцэндээ ойртон суугаарай. Учир нь гэвэл студид спортын сэтгүүлч Ууган Баяр ирсэн байна. Өмдөргөө. За өмдөргөө. За Бүргүүргийн спортын мэдээллээр бидэнд ямар мэдээлэл өгөхөөр бэлтгэсэн байна. За өөрийн их оронд болон хэлийн чанд өрсөн тэмцээн уралдааны мэдээлэлээс хүрэхэд бэлэн болоод байна. За эхлээд та бүхэндээ манай их оронд болсон тэмцээн уралдааны мэдээлэлээс танилцуулъя. За спортын гимнастикийн өсвөр үеийн Аз твийн аврал шалруулах тэмцээн манай их оронд 2 дахь өдрөө амжилттай үргэлжлэн явагдаж байна. За энэ удаагийн тэмцээнд 7 орны баг тамирчид өрсөлдөж байгаа юм. Улаанбаатар 2019 спортын гимнастикийн өсвөр үеийнхний Аз твийн цомын аврах шалруулах тэмцээнд Монгол, Хонконг, Тайван, Энэтхэг, Казахстан, Малай, Сингапур улсын баг оролцож байна. Өчигдөр тэмцээн эхэлж, өсвөрийн тамирчид октийн харайлт, өндөр нам савлуур, хөвгүүдийн чөлөө хөдөлгөөн, бариултаа мөр, цагирах дүүжин гэсэн 5 хэрэг. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр зайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарынхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхан аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил аймагаас манай сэтгүүлч Орхон Туул дараах мэдээллийг бидэнд дамжууллаа. 1959 оны 6 дугаар сарын 1-ээс эхлэн улс сувгийн ашиглалтыг эрхлэх газар байгуулж, улс сувгийн аж ахуй эрхэлсэн ашиглалтын байгууллага нийслэлд үүсч бий болсон байна. Харин Дорнод аймагт энэ чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг байгууллага буюу Дорнод нийтийн аж ахуй, орон нутгийн өмчит аж ахуй тооцоот төвийн үйлдвэрийн газар 1969 онд байгуулагдаж байсан түүхтэй. Өдгөө түүхт 50 жилийн ойтойгоо золгож байгаа тус байгууллага түүхтэйгоо орон нутагт анх удаа нийтийн аж ахуй үйлчилгээний салбарын байгууллагуудын ажил мэргэжлийн спортын 2 дугаар наадмаар баярын үйл ажиллагаагаа эхлүүлсэн байна. Ажил мэргэжлийн спортын их наадмаа волейболын тэмцээнээр эхлүүлж 1-р байрыг Дорнодын нийтийн аж ахуйн орон нутгийн өмчит аж ахуйн тооцоот үйлдвэрийн газар, за 2-р байрыг улс сувгийн удирдах газар, 3-р байрыг хувийн орон сууцаа нийтийн аж ахуйн хөгжлийн төвийн багууд тус эзэлжээ. Харин эмэгтэй төрөлд 1-р байрыг улс сувгийн удирдах газар, 2-р байрыг хувийн орон сууц нийтийн аж ахуйн хөгжлийн төв, 3-р байрыг Дархуул аймгийн Дархан улс суваг баг тус хүртсэн байна. 2 жил тутамд 1 удаа спортын наадам, за 1 удаа урлагийн наадам бид одоо зохион байгуулж байхаар төлөвлөсөн. За энэ жил манай Дорнод аймгийн улс сувгийн нийтийн аж ахуйн байгууллагын маань 50 жилийн ой болж байгаа. Тэгээд 50 жилийн ойтой одоо хамтдгаад одоо эх орны маань зүүн хязгаар Дорнод аймгийн төвд энэ арга хэмжээг зохион байгуулж байна. За энэ тэмцээнд бол Улаанбаатар хотын улс сувгийн удирдах газар одоо бүх төрөлд медаль авлаа. Тэгээд энэнд бол би бас хамт олноороос бахархаж байна.
Тэгээд оролцоодоос маш их баярлалаа гэдэг хэлье. Баярлалаа та бүхэн. Багийн нэг 2 дуурайнд орлоо. 2 алтан медаль, 1 мөнгөн медаль хүртлээ. Амжилттай оролцлоо. Тамирчдаа бүгдэнд баярлалаа гэж хэлье. 2 жил тутамд нэг удаа зохион байгуулагддаг энэ наадамд 17 аймгийн 450 гаруй нийтийн ахуй үйлчилгээний салбарын ажилчид өргөн бүрэлдэхүүнтэйгээрээ оролцлоо. Тэмцээн шатар, ширээний теннис, гар бөмбөг, сагсан бөмбөг гэсэн төрлүүдээр зохион байгуулагдсан юм. Шатрын төрөлд 1-р байрыг эрэгтэй төрөлд Хүрд чулуун, эмэгтэй төрөлд оюун жаргал нар тус эзэлсэн байна. Ширээний теннисний төрөлд 1-р байранд Багнуур Налахын хамтарсан багийн тамирчин Болдбаатар, эмэгтэй төрөлд Гэрэлмаа нар орсон байна. Харин тэмцээний багийн нийлбэр дүнгээр 1-р байр шилжин явах цомоор Ус сувгийн удирдах газрын баг хамт олон. За 2-р байрыг Багнуур Налах дүүргийн хамтарсан баг, 3-р байрыг багийн нийлбэр дүнгээр Дархан аймгийн. Одоо үзэгчид та бүхэндээ хэлий чанд дүрсэн спортын онцлог мэдээлэлээс хүргэе. За өнөөдөр үндэсний хоккейн лигийн аваргын төлөөг шийдвэрлэх 7 дахь тоглолт боллоо. За энэ жилийн Стэнлийн цомын төлөө Бостон Брюнс болон Сент Луис Блюс багууд таарад исэн юм а. Улирал болон плей-оффын тоглолтуудад гайхалтай тоглолтыг үзүүлж Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансрын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр зайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарынхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхан аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархан аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цаг үеийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа савг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэн танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдв нэвтрүүлэг танд баруун аймагуудын нутгаар цаашдаа ихэнх нутгаар үргэлжилсэн бор орох тул үер усны аюулаас сэрэмжтэй байхыг улс цагуур орчны шинжилгээний газраас анхааруулж байна. Ингээ та бүхэн мэдээний төгсгөл цагаараа мэдээндээ анхаарлаа хандуулна.
Нэг цагийн турш бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Бид та бүхэндээ цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаарыг хүргэлээ.